За өнгөрсөн 16 оны сонгуулийн ерөнхий зарчим би энд явагдана гэж харж байгаа. За тэр пропорционал систем орох уу юу гэдэг бол цэцгийн шийдвэр байгаа. Тэрийг бол мэдчихэв. Цэц ямар шийдвэр гаргахыг та нар яаж мэдээд байгаа ингээд энэ хамгаалалтаар яриад байгаа. Цэцгийн шийдвэр бол хууль. Яг хуультай ажиллах энэ зэрэг зүйс эрхцэн баримт бичих байхгүй юу? Гэдэг юм хэлчихье. Асуух нэг зүйл байна. За тойрог байгуулна гэдгээ. Тэгээ тойргийг байгуулахдаа хуулийн 12-2 дээр байгаад. Сонгуулийн тойргийг байгуулахдаа аймаг дүүргийн хүн амын тоо, засаг захиргаа, нутаг дэвсгэрийн нэгжийн хуваар, газар нутгийн хэмжээ, байршил зэргийг харгалзан байгуулж тоо дугаар юу өгнө гэдэг. Зөв. Ингээ бичсэн байгаа. За гэтэл энэ бол 16 оны хуулийн дээрч байсан, өмнөх хуулиуд дээрч байсан зарчим. Гэтэл хүн амын тоо, газар нутгийн хэмжээ, нэгжийн хуваар зүйлийг ерөөсө харгалздаг бай. Ер нь хүн ам болцоо төвлөрсөн газрууд дээр тойргийн тоог нэмдэг. Олон хүнтэй газар их хурлын гишүүд олон байх ёстой гэдэг нэг ийм өнцгөр асуудал цандаад байдаг. Одоо Содон зэрэн дарга та бол 16 онд бас яг ингэ сууж ирсэн баталж явах үед. Одоо энэ зарчмаа энэ бичсэн жишгээ яг нутаг дэвсгэрийн хэмжээ, байршил, засаг захиргааны нутгийн хуваар одоо нэгжийн тоог харгалзаж энэ гишүүдийн мандатын тоогоо тогтоох уу? Одоо говьлтай газар нутгийн хувьд Монгол улсын хэмжээнд 2-т ордог 20 нэгж байна. Сум, засаг захиргааны нэгж. Гэтэл ганцхан гишүүнтэй. Би орон нутгаас сонгогдсон бусад гишүүдийг буруутгах байгаа юм биш. Зарим гишүүдэд 3, заримд нь 7, хамгийн ихэд нь 8 байна үрэг. Надад одоо 20 засаг захиргааны нэгж байна. Газар нутгийн хувьд Монгол улсын хэмжээнд өмнө говийн дараа ордог. Яг энтэй ижилхэн 4 аймаг байгаа. Дунд говь, Сүхбаатар, Булган, Говьлтай. Эсвэл ерөөсөө газар нутгаа эзэнгүй орхий, хүн ам дээр ажлын энэ нутаг орныг эзэнгүй болгоё гэж байгаа бол зөвхөн хүн ам төвлөрсөн Улаанбаатартай ч юм аймгийн төвүүд дээрээ мандат тавьчих. Тэгэхгүйгээс болж энэ орон нутагт хөрөнгө оруулалтын асуудлыг шийдэхэд яг мандатын тоо маш их хүчтэй нөлөөлдөг. Ялангуяа төсөвтөө энэ бусад хуваарлтын юм дээр гишүүнд ноогдохорно гэдэг. Тэрнээс болж хөрөнгө оруулалт тоцордог, хойшлуулдаг, аргашин тавьдаг, тийм хандлагаар асуудалд ханддаг. Энэ байдал чи өөрөө энэ хот хөдөөгийн ялгааг их гаргаж байна. Тэнд чи хүн амьдарч байгаа. Тэр нутгаа сахиад амьдарч байгаа тэр хүмүүсийг тухтай орчинд байлгахын тулд төсөв хэрэгтэй. Төсөв бодлох үед зарчим явж явдгийг гэхээр мандатын тоо олон гишүүнтэй аймагуд олныг авдаг, цөөн гишүүнтэй цөөнийг авдаг ийм буруу жишг яваад байгаа. Энэ явж ирсэн. Тэр Монгол улсын газар нутгийн бүрэн бүтэн байх ёстой юу? Эсвэл Монгол хүн хаана байна тэнд нь очиж бид нар тойргоо байгуулад явах юм уу? Олон юмыг тооцож бид нар энэ зарчим тойрог байгуулах мандатын тоог тогтоохгүй бол үүнээс чи хамаарад сайн хэлдэг 4 аймаг ялангуяа их олон юмнаас хоцрох шинжтэй. 2 дахин илүү гэрүүл хийж, 2 дахин илүү явж иж за 1 минут тодруулаад нэмээд асууч. Тэгээ нэг үсээр олч. Ш.Раднаасэд гişүн микрофон. Энэ 2-3 гишүүнтэй аймагуудыг бол 2 дахин илүү явж, 2 дахин илүү гэрүүл хийж иж арай илүү хөрөнгө оруулалттай эднэртээ энэ тэнцвэрч хөрөнгө оруулалтыг авахыг зорж хичээж яваа. Одоо энэ зарчим, энэ тойрог мандатын тоо хуваарлдаг энэ зарчмаа яг энэ бичсэн шиг 12-2 дээр бичсэн шигэ хуваарлахгүй болвол хүн ам цөөтэй энэ аймагуудыг бол Монгол улсаас ер нь бишээ ингээ хайж байгаа мэ гэдэг Монголын төр хайж байгаамаа гэдгээ бол ил тод зарлах хэрэгтэй. Ил тод зарлах хэрэгтэй. Үеийн үед явж ирсэн энэ тэр нам ялна, энэ нам ялна гэдэг ийм өнцгөр хандаж мандатын доо хуваарлдаг энэ зарчим одоо болох хэрэгтэй байна. Тэгэхээр энэ хуулийн дээр бүр тодорхой гаргачмаар байгаа юм.
засаг захиргааны нэг хэдэн нэгжид нэг мандат байна гэдгийг ер нь бол За, инкам болон гишүүн хариулна. За Арднаасэд гишүүнэ та бол их чухал санал хөндөж байгаа. Тэгэхдээ яг сонгуулийн тогтолцоо ямар байхаас шалтгаалаад байгаа байхгүй юу? Наа чи мандатын тоож сонгуулийн тогтолцоо. Одоо цаашдаа бид нар энэ жижиг 76-аараа байна гэх юм бол юу гэдэг хүн амын тооноос нь харьцуулаад ингээд мандат хуваарлахад одоо жишээ нь Говь Алтай аймаг бол 38 мянга юм байна л да. 38 мянган хүн амтай. Энэ сонгогчийн тоо юу те? За Говь Алтай аймаг 37,917 сонгогчтой. Болгон 41 мянган сонгогчтой. За ингээд хинти болохоор 50 мянган сонгогчтой. Тэгсэн мөртлөө яг тоон ойролцоо мөртлөө өнөөдөр хинтид жишээ нь 3 мандаттай байж байгаа шүү дээ. 3 их хурлын гишүүнтэй. Тийм ээ. Баян Онгор аймаг бас ойролцоо байгаа мөртлөө 3 их хурлын гишүүнтэй. Энэ бол яг ийм тэнцвэргүй хуваарлцаа 2016 онд л одоо ирэх барьжсэн сонгуулийн үйл барьсан улсууд манд яг л ийм л юг хуваарлцсан байхгүй. Мандатыг хуваарлцсан байхгүй. Энэ бол унаасаа зарчим алдагдсан юм байна. Ер нь сая үндсэн хуулийн хэлэлцүүлгийн үеэр чинь одоо бид нар 3.2 сая хүн амтай болчлаа. Тэгээ нийт сонгуулийн насны хүн чинь 2.2 сая орчим болж байгаа тийм ээ. 2.2 сая орчим болж байгаа. Тэгээд нэг их хурлын гишүүн хүн хэдэн хүнийг төлөөлөл болох вэ? Хамгийн одоо оптималны вариант нь одоо ямар байдгийг бэ гэдээ бусад улс орнуудын бас туршлагуудыг судалгаануудыг бид нар хийж үзсэн. Одоо манай улс юу гэдэг 2.2 сая ингээд 76 гишүүндээ хуваахаар нэг сонгогчд 28-аас 30 мянган хүн оногдож байгаа. 28 мянган. Нэг гишүүнд оногдож байгаа тийм ээ. Гэтэл энэ тоо бол бас яг өндөр болж байгаа. Сая бас үндсэн хуулийн бид нар өөрчлөлтийн үеэр чинь их хурлынхаа гишүүдийн тоог нэг 99 болгоё гэдэг энэ төр зүйлүүд ярьжсэн шүү дээ. Уг нь бол энэ маш тийм логиктой юм томьёолол тогтох ёстой л гэж би ойлгоод байна. Тэр нь бол хүн амынхаа тоотой харьцуутай, газар нутгийн хэмжээтэй хамаатай. Тэгээ хамгийн гол нь тойрог барих байгуулах зарчим нь бол тэр зэрэгэлдээ дүүргүүд нь нэг тойрог болдог, зэрэгэлдээ багууд нь нэг тойрог болдог, зэрэгэлдээ сумууд нь нэг тойрог болдог. Ийм тогтолцоо бол бид нар зайлшгүй шилжих ийм шаардлага өнөөдөр байгаа юу гэж байгаа гэж би харж байгаа. За Батэр тодруулах юм Арднаасэд гишүүн. За 1 минут. Дахиад 1 минут тодруулж асууя гинэ. Арднаасэд гишүүн. Энэ таавал яг хуулийн дээр бичсэн юмыг л хамгаалах гал яриад байна л да. Наад улсын төсвийн хуваарлтын зарчим энэ төвлөрүүлэн удирдах эндээс хуваарлтын зарчим чинь орон нутгийн санхүүгийн эрх мэдэл алга. Зөв үү? Хэвээ орон нутгтсан санхүүгийн эрх мэдлийг хангалттай өгөөд орон нутг нь өөрөө асуудлаа шийдээд өөрөө татвараа тогтоогоод өөрөө тэндээ юмаа шийдээ явдаг бол хэдэн мандаттай байх нь бол огт хамаагүй. Өнөөдрийн явж байгаа бидний энэ төрийн тогтолцоо чинь бүх асуудлыг энд Улаанбаатар тавьчих, Ордон дотор авчиж, энэ танхим дотор шийдээд байгаа байхгүй юу? Энэ зарчмыг бид нар өөрчилж чадаагүй. Сая үндсэн хуулиар. Тэгээ одоо яг энэ зарчмаар одоо хүн амын тоо одоо жишээлх юм бол 37 мянган сонгогчтой ганц гишүүн юм. 19 мянган сонгогчтой, 12 мянган сонгогчтой нэг гишүүн ч ус байгаа шүү дээ. 7 сум, 5 сум хариуцдаг. Тэгээ миний ярих гээд байгаа санаа бол энэ дотор За хариулъя. Инкам болон дарга. За манай Улаанбаатар хотод чинь хүн амын чинь 50% амьдарч байгаа шүү дээ. 1.6 сая хүнд хүрсэн байж. За яг ингээ хүн амынхаа тоогоор ингээд явах юм бол эн чинь 76 гишүүний зүгээр би юугаар бодож байна л да. 76 гишүүний чинь баг 38 гишүүн нь Улаанбаатар хотод байх хэрэгтэй байхгүй хүн амынхаа тоогоор. Харин ч одоо бидний өмнө хэрэгжүүлж одоо ингээд хэрэгжүүлжсэн одоо сонгуул зохион байгуулж исэн энэ зарчим бол бас нутаг захиргаа газар нутгийн хэмжээ гэдэг бас нэг юм зарчим байсан шүү Арднаасэд гишүүнэ тийм. Энэ байгаагүйсэн бол өнөөдрөөс ч бас муу нөхцөл байдал үүсчих ийм нөхцөл байсан байхаа гэж бодож байна. Нэг за хоёрд бол сая бид нар үндсэн хуулийнхаа өөрчлөлтөөр дөрөв дахь том өөрчлөлт бол энэ нутгийн удирдлагатай холбоотой нэмэлт өөрчлөлтүүдийг хийж өгсөн. Одоо бол дархан эрдэнэт аймгийн төвөд хот болно. Хотын статустай болно. Цаашаа хотын статуст аймгийн хэмжээний хотч гарч ирэх одоо энэ эрх зүйн зохицуултуудыг бид нар хийгээд өгсөн байж байгаа. Тийм үү? Болчоо. Инкам болон гишүүний микрофоныг нээтэй. Саяхан хийсэн нутгийн удирдлагатай холбоотой нэмэлт өөрчлөлтөөр нутгийн өөрөө удирдах ёсны эрх зүйн үндсүүд гээд тодорхой зарчмууд тавьсан. За энэ бол
энэ үндсэн хууль эх оны 5 сарын 25-нд мөрдөгдөж эхэлнэ. Яг энэтэй уялдуулаад дагж гарах органик хуулиуд гэж улс төрийн намын тухай хууль, за энэ сонгуулийн тухай хууль, засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуулиуд гарахад бол яг саяын таны хүндсэн асуудлуудаар одоо сум орон нутаг анхан шатанд нь бол тодорхой төсвийн одоо эрх мэдлүүдэд шилжих ийм эрх зүйн зохицуулалт өөрчлөлтүүдийг би хийгээд өгсөн гэж ойлгоод байна. Болцсон та одоо за Батэрдэн гишүүн алга байна. Содволог